За Монгол улсын нийт хүн амын 10 гаруй хувь нь амьдардаг сонгон хайрхан дүүргийн бүтээн байгуулалтын талаараа сонирхсоо. За хорогоо хувааснаас эхлээд сургууль цэцэрлэгийн үр дэмжийг нэмэгдүүлэх олон талт ажлыг санаачилсан байна. За дүүргийн засаг дарга Сандаг Сүрэнтэй сэтгүүлч уян ярилцсан. Цаг мэдээллийн хөтөлбөрийн зочны цаг эхэлж байна. Энэ удаагийн зочноор Сонгон Хайрхан дүүргийн засаг дарга Сандаг Сүрэн оролцож байна. Бид цаг үеийн асуудлаар та бүхэн мэдээлэл өгөх болно. Тэгэхээр энэ дөрөнд хоёлаа Сонгон Хайрхан дүүргийн үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаарх мэдээллийг өгөөд мэ хэдийн хувьд явж байгаа бол. За, үйлчлэлтийн бэлтгэл ажил бол ерөнхийдөө бүрэн хангагдсан. Нэг онцлог Сонгон Хайрхан дүүргт байгаа. Үйлчлэлтийн бэлтгэл ажлын гол зүйл дээр бол сургууль цэцэрлэгийн одоо цахилгаан дулаан шохон сүлжээний хүлээ авах, түүнийг засварлах дээврийн цэцэрлэгийн ажлууд ерөнхийдөө байдаг. За босод байрны конторуудын бэлэн ам байдлын үйл ажиллагаа байдаг. Эдгээр бол ерөнхийдөө бэлтгэл ажил хангагдсан юм байдалтай байна. За Сонгон Хайрхан дүүргэд өнгөрсөн 2 жил шийдвэр гаргаад төвийн бүсүүдээс, төвийн дүүргүүдээс бүх малыг бол 2 хэсэг рүү хувааж гаргасан. Сонгон Хайрхан дүүрэг бол нэлээд гол хэсгийг авч ингээд манай дүүрэг ерөнхийдөө мал бүхий ийм дүүрэг болсон. Тэгээ нэг 80 гаруй мянган толгой мал одоо энэ жил өвлчгөр байгаа. Энэ жилийн гарцсан муу байгаа. Дээр нэмээд коронавирусаас холбоотой тижэл бусад газруудаас одоо импортлох ч гэдгийг юм уу, ийм зүйлүүд төгтөлтэй байгаас ерөнхийдөө тийм тижэлийн үнэх хөлс өндөр байх юм магадaltaй байна. Урд бид нар ямар арга хэмжээ авдаг гэсэн тэлэр одоо үнэх хөлс хямдхан байгаа үед малын тижэлийг авч одоо хямдхан авч нөөцлөд. За тэгээд үн ос үед нь тэр хямд үнээр нь малчтад өгч өгөх ийм ажлуудыг зохион байгуулалт өгсөн бол энэ жил тижэлийн онцлог нэлийн байна. Тэгээд энэ малчтад нэлийн хүндрэл учруулах шинжтэй. Өнөөдөр дүүргийн зүгээс ер нь нэгэнт одоо Сонгон Хайрхан дүүргэд мал бүхий иргэдэг байршуулнаа гэдэг ингээд өгсөн бол үн тохирсон тодорхой хэмжээний төсөв зардлын асуудлыг шийдэхгүй бол одоо гарч байгаа хогныхаа асуудал дээр ч гэсэн одоо бид нар зэрэг бэрхшээл дагуулж байгаа. Тэгээ өнөөдөр хотын ерөнхий менежерлүү бид нар хандлаа. Тэгээ энэ байдал дээр бид нар дэмжлэг үзүүлээч гэсэн байдлаар. За тэгээ энэ байдал маань шийдэгдчихвэл ерөнхийдөө Сонгон Хайрхан дүүргийн хэмжээнд үйлчлэлтийн бэлтгэл ажил 100 болох нь. За хүүхдүүдийн сургууль цэцэрлэгийн хамрагдалт бол хэвийн хэмжээнд явагдаж байгаа. За 2 настай хүүхдийн сургууль цэцэрлэгт хамруулах юм шийдвэр сайн одоо гарсан учраас энэ бүртгэл нэхэж явагдаад ингээд ажлууд хэвийн явагдаж байгаа гэж ойлгож байна. Агаарын бохирдлын тэмцэх ажлын талаар өнгөрсөн жилүүдээс бид 2 дахин 3 дахин илүү төл шийдэл талах зүйлүүдийг ажиллуулахаар ингээд төлөвлөж байна. Тэгээ энэ зүгүүдээр илүү ойрхон одоо хашаанаас нь ойрхон хэмжээнд одоо сайжруулсан төлөвшүүдийг борлуулах хүндрэл багтаагаар борлуулах ийм ажлуудыг зохион байгуулаад ерөнхийдөө зохион байгуулалт орж байна. Сайжруулсан төлөвшний нөөцийг бол хангалттай авсан байгаа гэж ойлгож болох уу? За Сонгон Хайрхан дүүргэд хэд хэдэн том агуулгад аваад төлөвшүүдээ бид нар хадгалж байна. Түүнээс гадна одоо энэ галгаа эхэлж байгаа учраас нөгөө 100 шалгаагүй айлуудад угаартах ийм аюул нөрлж магадгүй байгаа учраас бид бол угаарын энэ чиглэлийн нэгжлүүдийг гаргаад яндан хөл бүсэд ажлууд зөвлөгөө өгөөд айлууд руу ороод шалгалтыг хийж байна. За одоо дуусч байна. За агаарын угаар мэдрэгч бол айлуудаа бүрэн гүцэд дараагаа дууссан. За тэгэхээр ерөнхийдөө энэ чиглэл дээр эрсдэл одоо баг гарах болоо эрсдэлгүй туулах юм зорилготой байдал ажиллаж байна. Тэгэхээр энэ даваа гаргаас эхлээд сургууль цэцэрлэгүүд төвийн гормоор ажиллаж эхэлсэн. За сургууль цэцэрлэгийн хүр дэмжийн асуудал бас ямар байгаа вэ? За хүүхдийн эрүүл аюулгүй одоо тий сурч боловсрох энэ орчин хэр хангагдаж байна вэ танай дүүргэд? Сонгон Хайрхан дүүргэд бүх хүүхдүүд цэцэрлэгийн хамрагдалт бол 84.5% хүрсэн. Дутагдaltaй ганц нэг хорон дээр бид нар хувийн хөвчлүүдийн одоо хүчийг авахар ингээд гэрээ хэлцээрийн төвшөнд ярилцж байна. За ерөнхий босролын сургуулийн хувьд бүх сургуулиуд 2 ээлжинд орсон. За бас нэмээд энэ жилээс ахуулаа дахиад нэг сургууль 2 сургуулийн асуудал хөндөрч ин ягдлаа шинээр ашиглалтанд орсон олон байшин байгаа учраас түүнээс хүүхдийн тоогцон нэмэгдэх. За баригдаж байгаа өртгөлгийн ажил харахан дуусаагүй байгаа зэрэг шалтгаанаас болоод ерөнхийдөө 1-2 сургуулийн байдал жоохон 3 ээлж 2 бид байр төлөслөх байдлаар асуулыг шийдэж бус нь бол хэвийн гормын дагуу ажиллаж байгаа. Нэг зүйл байгаа нь хүүхдүүд хичээлдээ явахдаа одоо бэртэж гимтэх зам тэрийн осолд өртөх юм тохиолдлууд гарч байгаа гараад байгаа. Энэ бол одоо өнгөрсөн одоогийн байдлаар 130 орчим ийм тохиол бүртгэгдээд байна. Тэгэхээр энд сургууль явах замыг аюулгүй болгох чиглэлээр бид нар бас хэд хэдэн төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Өнөөдөр жишээлбэл 100 бид нар 143 дугаар сургуулийн орц гарцын
одоо гарцыг хүүхдэд ээлтэй болгох чиглэлээр ажлын хэсэг байгуулад ажиллаж байна. За мөн хорооны цэцэрлэгийн орц гарцыг өнөөдөр чөлөөлөөд тэр цэцэрлэг рүү орох орц байхгүй байсныг одоо дүүргийн хэмжээнд 57 сая төгрөг төлөвлөлөөд айлыг нүүлгэн шилжүүлэх замаар тухайн цэцэрлэг рүү орц гарах орох гарах байдлыг шийдэж байна. За 62 дугаар сургуулийн өргөтгөлийн орчмын одоо гаражуудыг нүүлгэх буулгах ажлуудыг хийж байна. Энийг бол иргэдийн тэр гаражийг эзэмшиж байгаа иргэдтэй зөвшөөрөх байдлаар ингээд зохион байгуулж байна. За хоошто ерөнхийдөө бүх сургууль цэцэрлэг рүү бид нар хатуу хвчилттэй зам тав болно гэдэг ийм зорилттой байд ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр одоо хүүхэд багчуудаас гадна бас хамгийн гол нь эрүүл мэндийн одоо үзлэг онцлогоонд хамрагдах за энэ тал дээр бас нэлээд хүртээмжтэй байх гэдэг бол томоохон дүүргийн хувьд маш чухал асуудал тавьж байгаа юм. Тэгэхээр эрүүл мэндийн одоо бүтээн байгуулалт энэ тал дээр хийгдэж байгаа ажлууд бас юу байна вэ? Сонгоныхын дүүрэг өнгөрсөн 30 жилийн хугацаанд нэг ч имлэг шинээр баригдаж байгаагүй. За энэ жил бид нар улсын хэмжээний том жижиг имлэг ашиглалтанд орох гэж байна. За энэ бол коронавирусаас шалтгаалаад дотор талд нь тавигдах тоног төхөөрөмжийн өсөлттэй холбоотой мэрэгчлүүд нь ирж амжихгүй болсноос хугацаа жоохон хоцорсон боловч одоо ингээд удахгүй ашиглалтаар болно. За эрүүл мэндийн төвийн байрлал 11 сард шинэ байрлал 8-9 давхар байшин баригдаж байна. Баян өвшөний имлэг маш шинээр баригдаж байна. Ингээд 3 имлэг энэ жил шинээр баригдаж байгаа. Энэ бол одоо ахмадууд маань хуучин имлэг төвтгэнд бол нэлээд олон одоо бараг сар маяг өмнөөс очоод дугаар бичүүлээд ордог байсан бол энэ нөхцөл байдал арилна гэсэн үг. За манай дүрхт бас нэг туршлага байдаг нь гişүүд өөрсдийн санаачлагаар сургуулиудын шүдний кабинетийг эрүүлэх стандартын төвшөнд ажилуулад тэгээд тэр сургуулийн бүх хүүхдүүдийг ойрчлон сургуулийн хүүхдүүдэд шүдний өвчлөгөө болгодог ийм одоо жишг ингээд явж исэн үүнийг бид цааш нь босд сургуулиуд дээр ингээд үргэлжлүүлэх гээд байна. Энэ бол нөгөө очролч хүүхдүүдийг одоо өглөө хичээлдээ явуунд тэр чинь тэгээд шүдний хөвчнийг үлдрүүлээд шүдний өвчм бол олон асар олон өвчний их усэр болдог учраас энэ өвчнөөс ямар ч байсан бүсчсэн байдлаар хүүхдүүдээ энэ өвчнөөс одоо идэгрээн гэсэн ийм зорилго байна. Дээр нь нэмээд бид хагас бүзэн сайд дээр чийлэл өнгөрсөн 7 хоногт 20 дугаар хороон дээр ахмадуудад зориулж одоо их бүрэн шинжилгээ зохион байгуулсан. За тэнд бас хавдрын маркертэй 30 орчим иргэн нэг хавдрын шинжилгээгээд 3 хүний сэжтэй тохиолдол илрээд тэгээд тэд маань имлэг үйлчилгээндээ хамрагдаад ингээд явж гээд дараагийн нарийн шинжилгээнд гээд гэмт ийм ач холбогдолтой байна. Хагас сайд дээр төвлөрсөн байдлаар одоо босод толгойд юм уу төвийн бүсүүд дээр бүс баян шүү гэдэг бүс байдлаар залуучуудыг нэгдсэн журмаар одоо ирэлэнд үзлэхт оруулах, үн төлбөргөө оруулах, өвчнийг онцлох, ганцаарчсан зөвлөгөө өгөх ийм ажлуудыг одоо тасралтгүй сүүлийн 19 оноос хойш зохион байгуулж байгаа. За 19 оноос хойш хэвтрийн ахмадууд маань босч очоод нөгөө яхо босод нарийн мэдлэгийн имзлэхт хамрагдах боломжгүй байдаг. Тийм учраас 19 оноос санаачлаад хэвтрийн айлуудаараа очдог нэг гэрийн үйлчлэгийг бид нараас санаачилсан. Тэгээд явуулын имлэгийн үйлчлэгээ санаачлаад тэг имчтэрийн баг айл болгоноор ороод үзлэг зохион байгуулж байна. За өнгөрсөн 19 онд бол толгойд бүс орчмоор энэ ажил зохион байгуулагдаад дууссан. Энэ жилдээ одоо манай энэ 19 23 дугаар хороодоор одоо яг өнөөдрийн байдлаар имлэгийн үйлчлэгээ ингээд яваад хэвтрийн ахмадуудаа одоо үйлчлэгээ ингээд явж байна. За тэгэхээр энэ удаагийн зочноор сонгонд хайрхан дүүргийн засаг дарга сандаг сүрэн оролцлоо. За энэ дүүргт бол үйлчлэлтийн бэлтгэл ажил бүрэн хангагдсан гэдгийг мэдээлээ. Бид та бүхэндээ сонгонд хайрхан дүүргийн цагийн асуудлаар мэдээлэл хүргэлээ. Үргэлжлүүлэн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүлээ авч үзнэ үү.